BIOS. Энэ Basic Input Output System буюу орчуулбал орлого гаралтын үндсэн систем гэсэн утгатай. BIOS нь микросхем дээр тусгаарлан бичсэн програм юм. Компьютерийн их хатан дээр байрладаг BIOS нь компьютерийн үйлдвэрлэлийн систем ачааллахаас өмнө компьютерт холбогдсон байгаа CPU, RAM, HDD, Keyboard, Mouse эдгээрийг шалгаж бүх зүйл хэвийн тохиолдолд үйлдвэрлэлийн систем ачааллаж эхэлдэг. Хэрв ямар нэгэн алдаа гарсан тохиолдолд үйлдвэрлэлийн систем ажиллахад бэлэн бус гэсэн алдаа өгдөг.